Atlık düşünüyor indi durcuna. Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ Монгол улсын засгийн газраас 2020 оны 8 дугаар сарын 14-ний өдөр улсын хурл дүрмэд мэдүүлсэн Монгол улсыг 2021-ээс 2024 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийг батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг улсын хурлын шуулганы ягдсан хурлаанаар 2020 оны 8 дугаар сарын 27-ний өдөр хийж төслийг эцсийн хэлэлцүүлэх бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын хороонд шилжүүлсэн. Эдийн засгийн байнгын хороо 2020 оны 8 дугаар сарын 28-ний өдрийн хуралдаанаар дээрх тогтоолын төслийг эцсийн хэлэлцүүлгийг хийж чуулганы нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр санал хурааж шийдвэрлсэн зарчмын зөрүүтэй сандуудын томьёолуудыг дараах байдлаар төсөлд бүрэн туслаа. 1. Тогтоолын төслийн хувьсралтад үндэсний аюулгүй байдлыг хангах үүднээс стратегийн зорилттой нөөцийн бараа материалын нэр төрөл тоо хэмжээг нэмэгдүүлж бараа материалын хадгалалт хамгаалтыг сайжруулж хөргөөр бүхий автоматжуулсан махны зор хүнсний бүтээгдэхүүн хадгалах зориулалт бүхий иж урам механизмжуулсан хүнсний агуулах газрын төсний бүтээгдэхүүнийг хадгалах зориулалттай агуулгын зохицуул байгуулсан байх хүүхдийн эрхийг дээдлэн аливаа хэлбэрийн хүчирхийлэл сэтгэл зүйн дарамт хөдөлмөрийн өвчлөгөөс ангид байлгах чиглэлээр иргэцэн орчныг шангатгаж хэрэгжилтэнд хатуу хяналт тавих тогтолцоо бий болгосон байх. Хилийн чандд байгаа иргэдийн эрх шигийг хамгаалах, улс төрийн болон бусад эрхээ хэрэгжүүлэх, Монгол хүүхэд их хэлээрэн сурч боловсрох боломжийг бий болгосон иргэцэн орчныг бүрдүүлсэн байх. Шинжлэх ухааны байгууллагуудын бүтээл судалгааны үр дүнг ихтэй сургуулиудын сургалтанд ашигладаг механизм бүрдүүлж сургалт судалгаа инновацийн төвүүдийг ихтэй сургуулиуд дээр байгуулсан байх. Услагаатай тарайлангийн талбайг нэмэгдүүлэх замаар тижээл төмс үндэсний ногооны тарайлангийн үйлдвэрлэлийг нэмэгдүүлж эрчимдсэн мал аж ахуйг хөгжүүлсэн байх. Малын гаралтай түүхийг боловсруулах, экспортлох үйлдвэр технологийн парк байгуулж, ажлын байрыг шинээр бий болгож, машинтын орлогыг өсгсөн байх. Гадаадын хөрөнгө оруулалт худалдааг дэмжсэн төрийн зохицуултуудыг боловсруулгоо болгож, нэг цонхны нэгдмэл бодлого хэрэгжүүлж хэвссэн байх. Аймаг сумын төвийн бүсгэсэн ногоон хөгжлийн хөрөнгө оруулалтын хөтөлбөрт хамруулж сумдад сумын хөгжил хөтөлбөр хэрэгжүүлэх хоршооны тогтолцоо иргэцэн үсний боловсруулалтыг болгож ажилгүйд ядуурлыг бууруулахад дорвитой хувь нэмэр оруулсан байна зэрэг зарчмын сандуудыг төсөлд нэг бүсгэн тусгсан болно. 2. Тогтоолын төслийн нэгдсэн хурлаанаар анхны хэлэлцүүлэг явуулах үед төслийн зарим зүйл заалтыг гүйцээн боловсруулах чиглэлийг хурлаан даргалагчаас өгсөний дагуу шүүх засаглалыг улс төр бизнесийн бүлгийн ашиг сонирхлоос ангид хараат бус байлгаж шүүхийн үйлчилгээг шударга шиг тогтоож иргэдийн итгэлийг сэргээсэн байна гэж Мөн Улаанбаатар шар хөтөл Эрдэнтийн 100 км хатуу хүчлэлтэй автосан төслийг Орхны гүүр Төв аймгийн Жаргалан сүм гэж тодорхой болгох Дархан Эрдэнт болон бусад том хотуудыг улсын зэрэгэлтэй болгож хөрөнгө оруулалт ажлын байрыг нэмэгдүүлэх хууль Иргэцэн таатай орчныг бүрдүүлсэн байна гэж сандуудыг найруулгын цэсвэр хийж бэлтгэлээ. 3. Нэгдсэн хурлын анхны хэлэлцүүлгээр санал хураа дэмжигдсэн боловч байнгын хорооны хурлын эцсийн хэлэлцүүлгийн явцад дахин санал хураах шаардлагатай гэж хурлаанд орсон гишүүдийн 3-2-оос дээш хувь үзэж улсын хурлын чуулганы хурлаанд дэгэн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-ийн 2-3 дахь заалтыг үндэслэн санал хурааж дэмжигдсэн дараах сандуудыг та бүхэнд танилцуулж байна. Үүнд 1. Тогтоолын төслийн 2 дугаар хавсралтын техник эдийн засгийн үндэслэл зураг төсөл боловсруулах шаардлагатай төсөл арга хэмжээний жагсаалтад Монгол улсын их сургуулийн харьяа завхан их сургуулийн оюутны хутган байгуулах гэснийг бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалд нийцүүлэн завхан ховд, дорнод, дархан уул, орхон, сэлэнг аймагт их сургуулийг хотхон хэлбэрт үйл шаттай шилжүүлэх ажлын техник эдийн засгийн үзүүлэлтийн үзүүлэлт барилгын зураг хийнэ гэж өөрснөө хариулах. 2. Тогтоолын төслийн 2 дугаар хавсралтад нэмэхээр санал хурааж дэмжигдсэн техник эдийн засгийн үндэслэл зураг төсөл боловсруулах шаардлагатай төсөл арга хэмжээний шахсалтын Ховд аймгийн хөшөөтийн урхаг төвшлэн утаагүй сайжруулсан төш үйлдвэрлэх үйлдвэрийг төсвийн хөрөнгөөрөлт болон агаарын бүхлийн бохирдлыг бууруулах сан олон улсын санхүүгийн байгууллагын бүсдгүй тусламж хөнгөлтэй зээлийн хөрөнгөөр байгуулах ажлыг
эхлүүлэн гиснийг техник эдийн засгийн үндэслэл зураг төсөл боловсруулах шаардлагатай төсөл арга хэмжээний жигсаалтад бүс нутгийн нүүрсний томоохон уурхайнуудыг дүшгэлэн утаагүй сайжруулсан төлөв үүдвэрлэх үдрийг барих гэж өөрсөн найруулах. 3. Докторийн төслийн 1-р хавсарлалтын 4-2-т нэмэхээр санал хурааж дэмжигдсэн Баянтек нүүрсний уурхайг дүшгэлэн 20 мегаваттын захиргааны станц барьж сайжруулсан шахам төвчний үдрийг өргөтгөн хөрс сэргэлтэй аймагуудын төвчний хэрэгцээ хангаж агарын бохтыг бууруулна гэж гисэн заалтыг хасах. 4. Докторийн төслийн 2-р хавсарлалтын нэмэхээр санал хураа дэмжигдсэн техник эдийн засгийн үндэслэл зураг төсөл боловсруулах шаардлагатай төсөл арга хэмжээний жигсаалтад Сэлэнг аймгийн төв 50 мегаваттын хүчин чадалтай захиргааны станц барих гэсэн заалтыг хасах. 5. Докторийн төслийн 2-р хавсарлалтанд нэмэхээр санал хураа дэмжигдсэн сангуучдын их үсрийн үсрийг шийдвэрлэх шаардлагатай төсөл арга хэмжээний жигсаалтад 70 цагт сумын 63 мегаваттын дулааны станц хувийн хөрөнгө оруулалтаар барих гэсэн заалтыг хасах. Нэгдсэн уралдааны анхны хилцүүлгээр олонхын дэмжлэг авсан зарчмын зөрүүтэй сандуудыг төсөлд нэмт тусгасан эцсийн хөлбөрийн төсөл болон эцсийн хилцүүлгийн үеэр санал хураалгаар үлдээсэн зарчмын зөрүүтэй сандын томьёолыг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гүшүүдэ Монгол улсыг 2021-21-аас 2025-аас хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийг батлах тухай Монгол улсын хурлын докторийн төслийн эцсийн хилцүүлгийг хийж зарчмын зөрүүтэй сандын томьёолуудаар санал хурааж докторийн төслийг баталж өгөхийг та бүхэнд хүсье. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.